За, сайн байцгаана уу? Та бүхэндээ энэ өдрийн мэнд хүргэе. За, бичих нөөцүүд гэсэн шинэ хичээлээ та бүхэндээ танилцуулж байна. За, энэ хичээл маань 2020 оны хамгийн сүүлийн хичээл байгаа. За, энэ хичээлээр бид нар одоо хэрхэн бичих талаар заах юм аа. За, энэ хичээлийг ямар ном дээр үндэслэж хийсэн бэ гэхээр энэ Copywriting Secrets буюу Jim Edwards-ийн ном дээр үндэслэж, тэгээ өөрийнхөө практик амьдрал дээр хэрхэн хэрэгжүүлснээ, тийм ээ, нэмж баяжуулж энэ хичээлийг хийсэн байгаа. За, хичээл маань дотроо 7 хэсэгтэй. За, эхний 6 хэсэг нь бол хэсэг тус бүрдээ 5 нууцыг агуулсан байгаа. За, ингээд 31 нууц байгаа. Хамгийн сүүлийнх нь 6 нууцтай. За, дээр нь 7 дугаар хэсэг дээр бол бонус болгож 5 хичээлийг нэмж оруулсан байнамаа. За, тэгэхээр хэрвээ та бизнес эрхэлдэг, тийм ээ, борлуулалт маркетингаа хэрхэн хийхээ мэдэхгүй бол энэ хичээлийг авч суралцаарай. За, энэ хичээл дээр бид нар яаж имэйл бичих юм, яаж постоо оруулах юм, тийм ээ, subscriber буюу одоо таныг дагаж fan үүдтэй хэрхэн одоо хэрхэн бичиж, тийм ээ, борлуулалт маркетингаа сайжруулах талаар энэ хичээлээр заах юм аа. Ингээд удахгүй уулзъя. Баярлалаа. Баяртай.